Сайн бацхан үзэгчтэй та хүндээ өдрийн мэндийг хүргэе. Баруурсан би 1-р баг ажлын албанаас бэлтгэн хүргэж байгаа. Шилдэг төгчлөлтэй айлаар бас баруурсамынхаа нэгэн сайхан айлд зочлон ирсэн байна. Тэгэхээр энэ удаагийн айл маань бол одоо баруурсамын 1-р багийн иргэн Эрдэнэ Чолооных байна. Тэгэхээр танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан сонжиж байна уу? Нөө сайхан. За дайд сайхан сонжиж байна уу? Сайхан. За таны хувьд одоо айл сумын хариат уу? Одоо яг аймаг орон нутгаар ирээд хэдэн жил болж байна? Би үндсэн Сүхбаатар аймгийн баруун хотдогтой 1987 онд 10 дугаар ингээд төгсөөд тэгээд зэрэгт яваад ингээд зэргийн сургуулаар хилэн зэргийн сургуулаар яваад үндсэндээ 30 жилийн дараа шүү. Өтө гарамд ирсэн. Ингээд 18 оны сүүлдэр энэ хашаа хөдөлж яваад хоосон хашаа байсан. Хөдөлж яваад тэгээд энд нэг байшаа барьж эхэлсэн дээ. Хашааны хувьд бол үнэхээр гоё тогтчлттэй 18 оноос хойш гэдэг чи одоос 5 жилийн хугацаа өнгөрсөн байна. Яг хов хоосон хашаа худалдаж аваад ингээд өнөөдөр ингээд сайхан мод дургуулаа, зүлэг ургуулаа ингээд зогсож байгаа тэрэн сэтгэл ямар байна? Яг сайхан байдгүй юм. Ер нь анханасаа зорж дотоороо төлөвлөж бодож байсан зүйл л дээ. Ер нь яг зөвөр хотод орон сууцтай. Тэгээд дээр харахад нааш ирсэн. Тэгээ нэг дөрөн суцаа бол авах бас боломж байсан. Тэгээ энд ирээд ямар ч байсан эрүүл орчинд хүмүүдэд ирэхэд бас нэг эрүүл агаарт ингээд өөрийнхөө хүсэл зур зураараа ойлгч одоо тийм ээ. Ингээд амьдрах гэж одоо анханасаа төлөвлөсөн. Тэгээ энэ хашааны одоо хаасан хашаа аваад ингээд хөдлөж яваад энэ байшингаа барьсахаас эхсүүлээд бас төлөвлөгөө бол дотроо байсан. Энд нь тийм энд нь юм хэрэг. Тэгээд нэг өдөр дэрийг зах цухаас нь ингээ хэрэгжүүлээд явж байна. Бас одоо хэрэгжүүлээд гүйтсэн юм уу үгүй болоогүй. Тэг. Бас бодож байгаа юм уу их бий. Тэг юм хөтлийн хаалганд одоо өргөжүүлж хийх нэг усан одоо өргөлөрч юм уу хөгдөд усан дордог тийм өсөхгүй ч юм уу тийм юм хөрмөд ингээ хийгээд их тийм бодол байгаа. Ногоон тогтчлтын үед бол үнэхээр гайхалтай байна. Яг одоо ийм байдлаар хичнээн төрлийн мод сүүх бот ургамлыг тарьж ургуулж байна. Үндсэндээ одоо зүгээр ширхэглээд болох юм бол бараг 100-аад төрлийн мод байна. За 10 11 төрлийн 100-аад мод байна те. Аах яг одоо эхэлж байхад ер нь ямар байсан тэр үеийг бас эргэж санавал яг юу бодогдож байна танд? Гэдэг яах энэ чинь нэг газар аваад байшингаа эхлээ барьсан. За тэгээд энэ зам талбайгаа хийгээд тэгээд дараа нь одоо энэ мод ут тарий гэдэг асуулт 19 оны хавраас эхэлсэн. Тэгэл одоо жижиг жижигхэн моднууд аваад ингээд тарьж эхэлсэн. Тэгээд одоо хамгийн гол одоо дэлгэц болсон юм бол энэ манай энэ хашааны урт тал хот ихтэй. Гүний хот ихтэй. Тэгээд одоо энэ гүний хот ихтэй жижиг машинаар зөв тооны саваар зөв. Ингээд одоо энийг ургуулсны хүчинд тийм ээ одоо ийм болсон. Юунаас 3 жилийн хугацаанд нэгдүгээр бас би бас бодож байгаа чам хурд ургасан байх гэж байна. Тийм энэ дандаа энэ үдээс ихэл одоо хайдас ихэл нэг нарийнхан нэг жигч өрөөний дайны нэг 50-60 сая жил юм ирсэн шүү дээ. Үдээс мөн ялгаагүй. Тэгээд бусад төрлийн моднууд ч гэсэн мөн ялгаагүй нэг тийм жижиг юмнууд ирсэн. Хизээ яаж ургах юм болоо гэж бас дотроо бас шантрах үйч бас гарч ирсэн. Энэ маань хизээ ургаад, хизээ би сүүдэртэн суугаад хүүхдүүд маань ирж, ачнаар маань ирж тоглох болоо. Энэ мөн бас өдий байна даа гэж хэлсэн. Гэхдээ тэрийг тэгж бодож ирсний бодлоо одоо бас их л хурдан ургалаа гэж дотроо бод. Энэ маань бас одоо арчилж ирсний хүч байх нь гэж бод. Тэглэв юм. Ер нь манай иргэдийн хувьд бол одоо бас илүү гоё юм эко орчинд за гэр хороолтой хашаандаа бас сайхан амьдрах нөхцөл боломжийг бүрдүүлэхийн төлөө бас ажилтдаг зорддог хүмүүс олон болсон байна. Тэгэхээр таны хувьд одоо яг тэдгээр хүмүүстэй хандаж юу гэж хэлмээр байна? Мэдээж одоо энэ их ажлыг эхлүүлээд одоо ингээд сайхан модныхоо сүдэрт зогсно гэдэг чи бас л хүслэн 80-90% та биелүүлчихэл зогсож ийнэ гэж харж байна л да. Оо тий. Ер нь яхад зүгээр хүн анхнаас төлөвсөн ажил яаж ийгэд хийхэл хэрэгтэй юм бэ? Хий чадвал заавал ард нь гардаг юм байна. Анхаад хаасан гэж явах чи дотор бас нэг юм бодож үзэхгүй. Одоо энэ яранд энэ бодсоо дараалч л үү тийм ээ. Тий тэндээч нэг байр аваад гадаа нэг хэдэн мод өрөө суудагч байж юу хэрэггүй ч юм бол муу гэж бодож үзлээ. Тийм.
Дараа нь ургаад одоо ингэхэд бол бас сайхан байдаг юм байна. Тэгээ юу жишээ чинь нэг хүн ер нь тэгээд одоо ер нь хүмүүсийн хандлага тийм болцсон байна. Одоо орон сууцны тийм ээ 5-10 дахур байшин суугаад юу хийх вэ? Тийм одоо утсаар орлоо телевиз үзсгээс өргөн. Хотод одоо би 3 жил амьдэрсэн. Тэгээд одоо ерөөсө тархлаад даралт марлт төдлөөд ер нь одоо байц ухаарга авч чаддаг. Дээрэс нь одоо энэ бас нэг хэдэн мал байдаг. Тэгээд тэндээ бараад айдал талын бодоод тийм тэгээд ирсэн. Тэгээд одоо бас зорсон зорилгоо бас зөв хэмжээнд биелүүлчлээ л гэж бодож байна. Хүмүүсийн хувьд одоо яг ногоон байгууламж ургах, тарих, за тордох тал дээр бас зарим нь л нэгэн хүндэр хүлээж аваад байгаа юм шиг санагддгийг. Таны хувьд одоо яг ингээд хашаандаа сайхан амьдрах нөхцөл байна гэдгийг харуулж чадсан үний хувьд яг одоо ингээд хашаандаа сайхан мод тарих гэж сууж байгаа хүмүүс тандаж юу гэж хэлэх вэ? Ер нь мод тарих хэрэг амархан ажил юм. Юу шаардагдаж байна? Мод тарих уу? Маш их хөдлөн. Би юу тэгж л байна. Би одоо маш их арчилгаад, гурван сарын сүүлээс хулаад тэгэл намар ургаа дуустална. Ургасныхаа дараагаар зарим нэг модын ман гэдэг одоо Эдэнд битэн шантраараа л үзье. Ургуулах бол тийм бас амар ажил биш. Их хөдлөмөр байдаг юм байна. Би ч бас өөрөө зүгээр дотроо хийсвэрэл боддог гэсэн. Наа нэг хэдэн мод тариад энэ чи бараг 10-7 хоногт нэг усаж ачаад тэгээд өөрөө ургачихдээ тийм юм үзсэн. Тэгээд энэ олон модноос бас 5-10-аас хүжил байсан. Тэгээд эргээд тэрийгээ суулга буцаж аваад эргээд суулгаад ингээд байжлаасан тэгээд энэ бол маш их харьцлага шаарддаг. За хоёул одоо хоёу хашаан дотуураа яваад бас ерхэдөө хүмүүстэй танилцуулчих тий. За тоглоомын талбайд огчлолт за энэ талдаа хүлэмж гээд бас харуулах үзүүлэх нүд зөндөө байна. За нэвтрүүлэг та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. Тэгэхээр энэ сайхан ногоон байгууламжийг одоогоос 2018 онд 19 оноос эхэлж одоо сайхан тарж ургуулсан. Одоогийн байдлаар ийм сайхан төгөл болчихсон байж гин. Тэгэхээр яг одоо бид хоёрын зогсож байгаа энэ талбай тэгэхэд хэдэн төрлийн мод ургаж байна? Үндсэндээ нэг мага 10 төрлийн мод байна. Одоо нэг 60-70 хүн ингээд доторд болж юм шиг байна. Тэгээ хайлаас аргашаад энэ үдээс тэрэг ингээд нэг ер нь энэ л голцсон хүмүүс нь үүдээ. Одоо яг манай аймгийн хөрсөнд ер нь дасан цогцох боломжтой бүх төрлийн моднуудыг бас энд суулгаж байгаа хэ. Тэгээ мэрэгжлийн үнэс хэр зөвлөгөө авч ийн жимс жимсгэнэ. Одоо намар ер нь хэр авч ий. Одоо бол жимс жимсгэх юм бол болоог өгдөн. Тэ энэ ч одоо нялх моднууд үндсэндээ эргэжлээс л энэ өхрийн нүдмүүд энэ хайлаас бүдэс бүдэс улаалцсан янзрах нүд өх юм гэсэн. Тэ. Түүнээс л одоогор бол жимсний асуудал ярих хэрэгтэй байна. Одоо үндсэндээ би одоо энэ 19 20 21 гээд одоо 4-р жилдээ ороод явж байгаа. 5-р жилээс эхэлж жимс өөх юм байна. 5 6-р жилээс л ингээд өхрийн нүдэнд жимс өгөөд эхэлчих واخа. Мар өнөөж эхэлчих واخа. Бусад төрлийн моднуудын хувьд бол хараа болоог байгаа юм байна тийм. Энэ нарснууд одоо маш жижигхэн жижиг юмнууд тарьсан. Одоо ингээд 3-4 жил. Өнөө жилд бол ялангуяа маш их сайхан ургаж байгаа. Энд мага 30-аас нь жуулж шүү дээ. Нэг. Ондоо хавар гэхэд. За хоёул ийшлгөө. Эндээ бас хөөрхөн хүүхдийн тоглоомын талбай, шийд энтэр гээд өгчлөлтийг бас гоё хийжээ та. Энийг одоо хэдийн хугацаанд хийв? Энийг машин дуусан дараа л хийсэн тий. Танайх юу хэдэн хүүхдтэй?
Манай хоёр хүүхэдтэй. Нэг нь одоо энэ мөнгөлсөн сургуульд 6 дугаар ангид. Нэг нь оюутан хамгаахын сургуульд. За. Нэг ачвь. Тэгээ. Энэ яг ингээд гараашаа энэ талд өрдөг нь цаадлаа дулааны амтгалаа бас багсах зорилгоор сэлхийн дэвтэлтэй өрсөн. Тэгээд ихэр энд ингээд нэг шаран зам гарахгаад би болсон. Тэгэхээр энэний гашилууд ямар ч байсан ингээд саксны толгойг хөвгөтөд тоглож байгаа. Тэгээд зүгээр энэ ч одоо машин орж гарах болохтой зэрэг заавал нэг юм тань болж таа. Ногоон байгууллагч болонгод гарах боломжгүй болчихно тий. Тэгээ энэ талбайгаа саксны төлөө болгоод ингээд тогчлуулаад. За хоёр түвлийн гараж руу ч орж сонирх. Долооны асуудлаа яаж шийдэж өгдгийг бас харъя тий. Халаалтаа шийдэжсэн. Тэгээ энэ 21 оны 20 оноос хойш нэг хоёр жил яваад 20 оноос хойш цахилгаанаар шийдээд. Аа. Тэгээ хосолсон юу те? Аа, цахилгаан юу хоёр? Алгаа хоёр хосолсон юм. Хосолсон. Энэ 100-д болохоор ингээд тий. Панда цай алгаур гэдэг 8 кВт. Тэгээ энэ 100-ны 2 карантын хаагаад зөвхөн цахилгаанаар галчин. 11 сар хүртэл 9-с 11 сар 14 сараас 5 сар хүртэл яхад 100 хараа. Шиний нөгөө хөнгөлтийн тогийг ааш юу яхад л үржилт хугацаанд өмнө хонь 100 хараа хайр гамж. Тэгээд 100 дээр яг энэ зүрийн юм юм хийхээр болвол. Тэг үндсэндээ энэ цахилгаан. Юу гэж цахилгаан нараа л юм бэ тий? Үгүй ээ дүн юуны үүдэг цахилгаан нараа. Халаалт яг л бай одоо төвийн халаалттай гэсэн ямар нэгэн тийм гал төстөлөх юм байхгүй. Грацаа юу хэм хэмжээд өөрөө тааруулаад. Цаанаас дохруулаад шүү дээ. Тийм дотор нь дох. Үндэ дохруулчихдээ автаа. Өөрөөр грацаар халаах уу гэдгээ дохруулаад. Тэгээд халаалттай явбал орчихсон. Тэгээд энэ 24 цаг өөрөө амсаж унтаад асаж унтаад амраад тэгээд л ажиллаад яваа. Аа. Та одоо яг энэ цахилгааны байдлыг ингэ шийдэхэд ер нь хэд орчимд өрөө зарцуулав? Тэн чин хандалтын юу сан техник мон цан ман хийгээд энэ жава юм арах хэрэг шүү. 5-6 сая төгрөг л аваарч байгаа. Халаалтаа шийдэхэд. Аа нэг тийм шийдсэн хон бол айгүй. Залтаа нэг 200-аад мянга одоо нэг өнгөлт мөнгөлтөө гасах юм бол бас нэг 150-60-аад мянган төгрөг л ордог. Өөр одоо ямар зүйлс хийхэр төлөвлөж байна? Одоо тэ энэ зэрэг жоохон тоглоом нэг дүүжин тэгээд нэг цавлуулаар юу бол ойр зүрийн жижиг нь бол энэ хэсэгт их гээл үзэж. Энэ гэрэл одоо зүгээр зундаа ингэ барьчих юм. Хам энэ одоо юу байнгын барь. Байнгын барьатай юм. Барина. Тэгээд сая барьад байгаа. Надны морцоод өөрөөс. За хүлэмжинд хэдэн төрлийн ногоо тарьж байна. За хүлэн яг 3 4 ногоо одоо тариад. Надны бас эхлээд юм. Надны бас эхлээд дарсан юм. Надны маш их уурсан. Энэ одоо ингээд өргөс тэмх. Ааха. Энэ хөндө. Энэ төлөв чинжу. Хм. Хөндөр чинжу. Өргөс тэмх хурга тарчаад. Гайгүй сайх хурга жоо. Үсэн жил чи бид нар 100 жин гай дээр тэгээд намар нэг 90 гаруй шил ногоо дарсан штэ. Тэрийг одоо идээд ер нь сүүлч нь одоо барыг ганц нэг шил дуусаагүй л багш байна. Тэгээд сая гарын тэрэлсэн. Тийм. Өнөөдөр маш сайхан болд юм байна. Ялангуяа нөгөө өөрчлөж юм дээр өргөс тийм бол. Хм. Өдөн чинь өөрөө. Тий, өөрөө хийсэн. Хм. Тэгээд гагнараа хийхэд. Хинжлийн хувьд ер нь хэр ургац цахвар төлөвтэй байна. Яг би энэ жил хөдөлмжиндээ ингээд нэг өргөс тийм энэ чинжу томдор буруу тарьж байгаа. Гадаа талбад одоо ховдын монгол сөнгөн гэж үү. Монгол сарымс гэж байна. Тэр их монгол сөнгөн, Улаанманжин, Шарманжин, Лоо гадаа талбаа үрцээ гэсэн юм тариад. Тэгээ зан бас нэг эсэ газар тарьж үзэж одоо булцуу цэцгийн цай гэж байдаг шүү дээ. Аа. Автикер өдөө бас үнтэй. Тэгээ энэ үрийг аа авчир тарьсан.
Энийг анхудаа. Тэр бүгд би тарж яхийн зөнд үтсэн. Ямар ч үрс болохгүй зүгээр бараг чулуунаас ус газар урагддаг. Төмс шиг юм байдаг. Ямар гондоо болцоотой нэг жижиг юм төмс шиг. Яг л төмс яаж урагддаг яг тэр юм шүү. Тэгээд дээр нь цэцэг юу н цэцгэлээд ирэхээр нь тастаа тастаа тэгээд сүүдэр газар тавьж хатаад доодох дээр төмснийх нь төмс шиг болцоог юм. Тэр садан мулаад нь тэгээд Дорнтой аюу их тарддаг шүү дээ. За, ястай сайхан юм байна. Жимс ариун байхултгай, ногоо ариун байхултгай. Навд нэг жоохон тоглоомын талгай шиг гэр. Ачнар мачнараа ирвэл одоо тэгээд. Хэлэн дээр тоглоулна гээ. Уцусгийн зайд болсон газар нь. Энэ одоо юуны хувьд хэр их авна гэж тооцож байгаа та? Хэдэн ширхэг үр авчихсан болоос юм. Түү энэ чинь замбраа үр авд юм л. Аха. Төмсний дээдлийн ухаандаа ногоо ургаж штэ. Яг дээр шиг л ургаад. Тэгээд тэр энэ ногоон таарч байгаа. Аа. Гантхаас нь ногоон таарч байгаа. Хатаагаад. Тэгээд ногоон таарлаа. Аха. Энэ бид нар одоо энэ хятад нэг жижиг болохоор зарах марах янз бүрийн тийм юм нүү зорилго баг. Ингээд өөрсдөө хоол үнсэндээ чиргэлээд хүүхдүүдтэй явуулаад ингээд тэгэл өөрсдийнхээ л өөрсдөө үсэр л сайхан өөрсдөө хооллох тий. За энэ сайхан байшин руу ч орж бас үзэгчтэйгээ танилцуулъя тий. За баруун орчмынхаа нэгдүгээр багт бас гашаанда сайхан ногоо орчныг бүрдүүлэн амьдарч байгаа иргэний төлөөллийг тавхантаас уулзулж байгаа. Тэгэхээр яг одоо бол бид бас өөрийнхөө гараар сайхан барьсан байшинд нь ороод ирсэн байна. Тэгэхээр ер нь одоо хүмүүс бол хуваараа байшин барих, орон сууцанд орох хоёрын хувьд л бас одоо юмны үнөссөн яг дүндээлт юм байгаах. Таны хувьд одоо яг байшингаа ер нь хэдийн хэр хугацаанд хэдийн өртгөр барив? Энэ 18 оны 7 сараас эхлээд тэгээд 11 сард дууссан тоо. Бас яг хэв барилгын мэрэгчтэй усуд манай найз мэд. Яа барилж баг болж бариад нуур өдрөө. Тэгээд машин бид бүтэн сайн барьсан. Дулааны асуудал үү? Тийм байсан. Дулааны асуудлыг маш гоё шийдсэн тий. Тий, энэ маркын болохоор тэгээд адуу маржинаар тоос ураг. Тэгээ энэ сайт ингээд сайт өглөөд тэр нь манай дулааны алт хэлдэг байх тий. Нэг алчих юм бол тэгээ директор өрөөл. Температур амс. Тэгээ бүгд барайл өчтэй тий. Тэгээ энэ халуун бол дайс үсэн. Тэгээ хоол мууд хаяад явахаар зорилттой тэгээ досоол хийгээд. Тэгээ хаяад явчихдаг. Хотдоос анцай зэрэг бол хаяад. Тэгээ ирэхээ хамаа төлхөрөө өгөхөд эрхийн хаан залгуулаад тавьчихна. Энэ цахилгаана. Тэгээ эрхэд эргээд бол ахм болсон. Тэгээд байж идэв. Метр квадратын хувьд 80 метр квадрат. 3 өрөөтэй. Ингээд юм байна шин баг. Манай залуучуудын хувьд бол одоо бас илүү ийм хашаа байшндаа илүү гоё тохлог амьдрахыг илүү зорддог болсон байгаа. Тэгэхээр та яг одоо залуучуудад тандаж юу гэж хэлмээр байна? Одоо мэдээж орон сууцанд орох уу эсвэл хашаа байшинд амьдрах уу гэд сонголтоо хийх гэж сууж байгаа хүмүүс бас олон байгаа хэл та. Эмээд одоо одоо өөрөө ч гэсэн ингэ сууж байгаа. Гэхдээ ийм л одоо тийм өөрсдийнхөө одоо чиглэл төрчнээ бий болгож тийм залуучуудад өөрөө өөрсдийнхээ гараас гараар бүтээсэн иймэр орон сууцнаар амдэрх нь одоо таад хүмүүст одоо зөв алхам болно гэж боддог шээ. Бид 2 дугаар талд энэ байшингийн зээлгийн одоо тэгээд зэрэг төлнийг одоо бараг 10 20 жил болж байгаа. Тийм.
гэдэг яг нэг удаа ингэ бариад бас зэм зүйл авч болох л байх. Ер нь бас харьцангуй бас дулааны амтлын багсах зорилгоор нэг бас металл нүнтэйгээс нь бас шилжүүлсэн учраас зардал нь бас нэлээд өндөр гсэн. Мэдээ халаалт маналтаа шийдээд энэ машин бүтэн бий болоход бүрэн болоход нэг 50 сая төгрөгөөр гарсан баг. Гэтэ одоогийн шаруул яг 50 сая төгрөгийг 3 өрөө байрлуулж байгаа нэг үл боломжгүй шүү дээ. 50 сая төгрөгөөр нэг өрөө байрлуулж чадчих дээ нэг үл шүү дээ. Одоо энэ чинь энэ машин байхд хуу яшаасан юм тийм хэлсэн тоо. Нэг өрөө байсан баг 40 орн 50 сая төгрөг гарсан баг. Тэр нэг л хашаага машин орон суцаа шийдчих болж байна л гэж би хэлэх юм даа. За баярлалаа. Тэгэхээр бас сайхан хашаанда сайхан амьдрах нөхцөл боломжийг бүрдүүлж аймаг орон нутгата бас өөрийн хувь нэмрээ оруулж гэж тохлог сайхан амьдарч байгаа энэ аж байдлаа бас иргэдэд танилцуулж ажиллах өгсөн танд баярлалаа. Ажил амьдралд нь сайн сайхныг хүсье. Мэдээж одоо баруун урдсан болон бусад газар таныг үзэл суугаа бүхэл хүмүүстэй хандаж бас хэлэх үг байгаахаа гэж бодож байна. За баярлалаа. Дада хашаанда сайхан амьдраарай л гэж Тэр группд байдаг. Тэрийг байнга үздэг. Тэгээд тэрнээс санаа авах. Тэр л одоо маш гоё олон санаа гаргахаар зүсэндүү байж байгаа. Байнга авч байдаг. Тэнд чинь маш гоё юм гардаг шүү. Тэгэхээр сайхан амьдралын үүдэг групп нэгдэнэ. Бүгдээрээ одоо хувийн одоо өөрийн гэсэн хүсэл зоригоор амьдрах. Сайхан орчны бүрдүүлэр үүдэг. За, за баярлалаа. Эрхэм үзэгчдээ BBS телевиз баруун орц мий 1-р баг ажлын албатай хамтран бэлтгэн хүргэж байгаа хашаанда сайхан амьдарч ажиллаж амьдарч байгаа за тогтчлтэй нэгэн сайхан айлыг бас аж амьдралыг та бүхэндээ онцлог хүргэлээ. Баруун орц мий 1-р багийн иргэн Эрдэнэ Чулууных байлаа нэвтрүүлэгтээ хамтдаа ясанд баярлаа. Дараагийн дугаараа эргэж уулзлаа. Түр баяр та.